Наа чи яг гадаад лого юм уу, Монгол лого юм уу? Харин эхлүүлэг гэхээр л Үгүй, наа чи гадаад лого юм уу, Монгол лого юм уу? Чи дундлынхаа өмнө хэлээд Тэгэхээр л наа чи гээд ах юм. Өнөөдрийн наа чи хөндлөн бичиж байгаа тий ёо. За, өнөөдрийн бичлэгээр бид нар юу хийх вэ гэхээр ингээ бид дөрөв дөрвүүлээ нэг нэгээрээ 10 10 юм таалгана. Тэгээд эхлээд Үйлсээ таалгана гэж байна. Үйлсээ лого таалгана гэсэн тий. Тэгэхээр одоо бид гурав хэн нэг лого таахаа үзэх гэж байна. Simply. Биш. Аа, наа чи. Ард даатгал. Гадаад юу? Аа. Оо. Монгол. За, Монгол ч юм уу мэдэхгүй. Энийг бас мэдэхгүй. Тэгээд нөгөө нэг юу юм байна л даа. Салбарыг нь хэлж болох уу? Нэг Аа-гаар Нэт. Аа, тэгсэн чинь аймар Төгч шүү. Airbnb. Аа. Йоо, тэр нэрийн юм байдаг лөө. Улаан байдаг лөө. Марцсан мэт та. За. Starpay. Шуглаа. Манай хоёр найз. Өөр хий би юу? Pepsi. Pepsi. Pepsi шүү заа юу. Авахгүй. Оо, пир би Би хэлээ. Юу нөгөө нэг хэлээд ээжтэй би сая хэлсэн ш. Яг Ferrari хэлээч дээ. За. За, Ferrari нэг оноо. За. За. Оо! Rolex. Аа, нөгөө би хардаг. Би тэрийг нэр орж би Chrome гэж Би яа гэж хэлж Chrome гэсэн. Corona. Арай биш юм шиг. Харагдахгүй. Энэ нөгөө нэг юу Adilex. Аа, Nestle. Ааха. Йоо. Nestle. Нөгөө шоколадны. Оо, тийм. Хоо. Би угаасаа ялна гэдгийг мэдчихсэн юм. Warner Bros. Lacoste. Манайхан. Йоо, би сая яа. Аа, TDB. Хаан баг байхгүй. Түрэн баг. Хасвар гол. Тэгээд одоо нэг лаг би араас тийш. Наашаа 50. Аа, голлуулж тавь. Tesla. Йоо. Мэдсэн би цогтөө тий. За, дараагийн таалах хүн бол жаргалагч. Анжелина Жоли, Брэд Питт. Жаргалагч юу лээ? Дуу гэсэн. Аа, клипний хэсгээс зураг харуулаад. Би өөр жоохон ингээ хараа жоохон мод ингээ. За. Дан Монголиа шүү. Аа. Mongolia songs. Яна би Яа. Самрын 3 7 Дуу мууг нь явуулах юм шиг л дээ. Явуулахгүй. Талын Монгол айл. Зөө. Энэ нөгөө нэг Укагийнх мөн үү? Үүлэн торхон. За, авах ёстой гэж бодод. Наа чи нөгөө юу? Киноны дуу байна. Дижиталын Эрка чам руу. Чамдаа. Эркагийн нөгөө киноны дуу нөгөө юу? Нөгөө кинон гарахаас өмнө дуу байгаараа. Йоо. Чамдаа. Аз жаргалтай байгаараа харилж би чамайг дурсаад Эрка. Алал за хэн ном авах юм бэ? Аа. Аа. Нөгөө юуны Одногийн дуу мөн үү? Хүн хүндээ хайртай байдаг. Вау. Ах дүүс киноны дуу. Ах дүүс киноны дуу. Миний хэлээд байгаа сүүлийн бүжиг. Наа чи юу хоёр юм? Энэ нөгөө нэг Автлавын чамтай чамгүй мөн үү? Джейсны. Өөрөө мэдэхгүй гол. Хараад бий. Энэ нөгөө хунана гэдэг хүмүүстэй Instagram. Ямар сайн хараад. Аа! Энэ нөгөө өвзийн дуу мөн үү? Тулгын холын чиг. Ёстой таахгүй. Аа, өөрийнхөө сонсдог дуу байсан. Аа, энэ саяны цалин миний насан туршид. Аа за. Тэгсэн ч болохгүй юм байна. Харин тийм. Би чамайг хүлээж байна. Өө за би яг ер нь яг гадралчлаа. Гэхдээ яг Намартай эргэж ирээгүй намар. Намрын нар. Дуучин ганц тулган молго гэдэг тах уу? Тэ? Сая хэлсэн шүү дээ. Гантулга ямар юм гэлээ? Аа, тэр дуу нэг Гантулга холын чимээ. Тэр Уяна. А чи нөгөө отгоотой тоглодог. Өвзий Вандеб хоёрын дуу мөн үү? Зөө. А юу? Дуулаад өгч. Нөгөө юу ингэдэг байхгүй юу? За чи жоохон аймаар. Түмэн одын дундаас гаран ташуурч хөөрхий балайр нь ташуурч гэдэг. За, хамтлаг юу дөө? Өө Ванде Өвзий хоёр тий. Нэрийг мэдэхгүй юм байна. Гэтэ тэр бол би клип үздэг юм шиг мэдэхгүй байна. Флаш хамтлагийн цэргийн дуу. Захиа. Флаш захиа. Дэндүүгийн дуу юу? Яа, флашийн нөгөө нэг хайрлах хүсэл. Хайрын тэр юм уу? Хайрын захиа. Хайрын. Тэгээд захиад оног өгч. Тандар. За. Тэгрий эсвэл нөгөө юу нь? Тэгрийгийнх мөн. Өө биш тийм тийм тийм. Жүрэм. За ингээд дууссан уу? Би наад цагаан болооч тоохон байгаад байна. Энэ нэлийн дээр үеийн дуу байна. Оо энэ нөгөө хэн гэдэг ах юм шүү дээ. За. Хос хоёр илүү. Биш ээ, мөнх оргил юм биш үү? Мөнх Энэ нэг та нарыг уяхлах та. Үгүй нөгөө нэг хэн Голиндын шинзийн нөгөө загвар өмсөг чиний чинь нэг хамтлаг Тэр биш. байсан. Биш юм уу? Жоо зохиолын дуу хаа юм. Хамтлагийн дуу юм уу? За бууж гэсэн наач. Оо яаж? Оо энэ уг нь Жинхнээсээ оппозитийн Өвзийн юм шүү. Өвзийн юм шүү. Энэ өвзийн юм уу? Тэгээ нэг тийм нэг ийм юм бай. Энийг яг хөө хэн ах надаас асуугаал байсан, яг тухайн үед би сонсдог байсан баг. Мэдээд байсан мөртлөө. Таахгүй. Болчихсон уу? За баярлалаа. За одоо Янчкагч одоо нэг үгийн үсгүүдийн нөгөө байран солилцсон байгаа. Тэрийг бид нар зөв юунд оруулан түрүүлж Хөндлөн болгож харуулчаарай. Хараа муутай хүмүүс байгаа шүү. Өөрөө сая мэдэрсэн. Үү яа. Хөндлөн харуулах чи. За харчаа харч гайгүй. Чи өгүүлбэр таалгахгүй зү. Өгөл үсттэй нэг ингээ чоожтойг нь тайлаач. Чоожин тайлаа шүү. Түлхүүр нэг Энгэрийн товчийг тайлаа. Асуудаггүй тайлаа. Йоо ёо. Саравч. Үгүй энийг авч байгаа саравч. Чи зүгээр чи тоглоомоос гараа ирсэн юм. За. Одоо орноо буцаа. Жоохон наашин. За. Нөмрөг. Би бас таажсан шүү. Би ер нь айгуу ухаан муутай юм шиг. Харанхуй. Пай базар байна энэ. Энэ тэндээ орсон үгийг нь үсэж амжаагүй. Чи дээгэд харуулсан юм шүү. Жүжигчин. Ямар аа. Зүр тааж ийн. Ер нь үгийн багцааг нь аваад. Зөвлөдөө ер нь. Гүзээлзгэн. Oh my gosh. Би бүр дөрөв и зэрэгцүүлэлтэд оруулсан байхад ямар аймар юм бэ? Би ер нь миний тархи өөрөө нэг иймэрхүү Чи хөө аялгау. таачаад байгаа шүү. Аа. Юу ч болоогүй юм шиг. Юу гэсэн? Сампин. Ганц таасан шүү сампин. Бүр би сая бүр пансай мансай дотор. Игээр яг самдах гэж. Дардас. Дардас. Хэдэн үг бүтээсэн юм бэ? Хүйтэн. Бүр яг даарч ш. Оо үдээс. Үдээс. Йоо. Сая надад нэг гүү гэсэн. Харин тийм гүдэс гэж орж бараг гүйдэл. Одоо юу лээ? Одоо миний юунууд ингээд зураг байгаа, тэр зураг. Яг түрүүнийх шиг юм уу тий? Үг бүтнэ гэсэн үг. Үг бүтнэ. Аа, окей. Зургаар За. таны яг юу шиг. Зүгээр л одоо кино мино юмтай холбоогүй зүгээр нэг хоёр зураг. Өгүүлбэр л юм уу те? Холбоо үг ч юм уу Тийм тийм байгаа. Тэгээд зөв тогтол оронд болно л гэсэн үг шүү дээ. За энэ дээр нэлийн тархи ажиллах юм зөв. 1 2 3 И. Мөнгө. Вау. Мөнгөний мөнгөтэй. Баян ходоод. Аа, ингэж Мөнгийг яага баянгаар бодож болохгүй байгаа. Өө, тийм ээ. Сэна. Хүн аалз. Аалзны тор. За чи. Энэ аалз үстэй. 8 8 дээр 8 аалз. Аа яа. Тэмээ. Тэмээ. Зөв зөв. Улаанбаатар. Аа, ингэх мэтэр энэ Тагийн саалаа тавихгүй яасан яриа цэлдээ тэнгэрэн цэлмүүгүй шүү. Дэлхийн аялал. Дэлхийгээр аялах. Наадах хөгжил. Дэлхийгээр тойрон аялах. Тойруулсан үгтэй юм биш аялал. Мэдээлэл гэж. Тэр нь ямар аялал вэ? Аа. Хурган дээл. Хурган дээл. Би хэлэх гэж байсан. Хонь. Өксөглөө. Яг гоо байж болохгүй санаа. Харин их шиг. Долоог одоо 7-гэр орлол. Задгаж тэгсэн үү? Долоо их шиг. Долоо их шиг. Долоо аялга уу? Долоох нь. Гон ой гон гаргад яа. Долоон сойл. Чиг юм шүү. Должин. Хөгжмийн жимийг авчлаа шүү дээ. Тэглээ шүү дээ. Огжин бол. Аа, тэгсэн чинь аймар тий. Ягаан нот. Яалч үл их шиг долоо гэж орж ирнэ. Харин их шиг долоо л. Их хөгжмийн их шиг юм уу? Долоо их шиг долоо нот. Харин тэгээ одоо яг хуу долоо тэгээ нот долоог заавал долоогоор нь авахгүй л гэсэн үг. Тонд. Аа. Аа. Тийм. Зүгээр тоо долоо чинь зүгээр тоо гэсэн утгаараа. Хайр. Хүүхэд. Хүүхэд биш юм тий. Хүйс. Хүн. Хорвоо. X гэнэ. Энэ аймар амархан юм шиг. X. Амархан үг шүү дээ. Зүгээр X-т одоо өгч л дөө. X 2. Салсаа 2. Хэрэм. Аа. Аа. Хэрэм хэрэм юм байна. Гоё. Юу шиг Хүрэлсэх. Аа. Одоо энийг бүр Хайрцаг. Тийм ээ. Ногоос. Ее. За энэ бол бараг л аахаа байлаа да тийм. Шагналын үе би төрөж. Аа тэгсэн чинь. Оноо юу оноогоо л өө чи оноо тоолох нь үзэгчдэд үлдээе чи. Төө. Өөрсдөө тоолохгүй та хэд яг тоолоод зөв хариуг нь яг комментэн дээр үлдээчихээрэй. Би тэгээ дараа нь өөрсдөө тоолоод тэр хүнийг шагнахгүй л дээ. Тэгээ яг уу гэж. Тэгээ надад ганц хоёр оноо нэмчихээрэй. За тэгээд манай YouTube-ийн бичлэгүүд сонирхолтой байгаа байх гэж бодож байна. Тэгээд дараа нь ямар бичлэгээр уулзмаар байна гоё коммент хэсэгт бичээрэй. Bye. За одоо хоолнд оръё. Солонгос боломжоор солонгос.